Монголын үндэсний их сургууль хичээлийн өргөтгөлийн барилга барихдаа их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн эзэмшил газарт халдаж хашааг нь булгаж зөвшөөрлгүй орцгарц хийгээд байсан. Тэгвэл нийслэлийн засаг даргын үр гүйцэтгэгчийн өгсөн чиглэлийн дагуу ажлын хэсэг газрын асуудлыг шалгаж сургуулийн удирдлагад хуулийн дагуу үйл ажиллагаа явуулахыг сануулж барилгын ажлыг албатан зогсоолоо. Тус сургууль нь өргөтгөлөө зөвшөөрөгдөх талбайгаас 4.8 м квадратаар илүү гарган барьсан байжээ. Тийм учраас сургуулийн баруун талын эзэмшил газраас алдагдсан газрын хэмжээгээр эмнэлэгт нөхөн олгох шийдвэрийг нийслэлээс гаргалаа. Эхнэлгсэн энэ хашаантар оруулаад барьсан байсан хашаа талбайг бол одоо буулгаад хэвийн хэмжээнд нь оруулаад өнөөдөр эхнэлгсэн үнсний төвд өөрсдөө хүлээлгэж өглөө. За ямар нэгэн байдлаар санал гомдлого болголоо. Сургуулийн маань бас барилгын хэд хэдэн барилгын үйл ажиллагаанууд явагдаж байгаа. Тэгээ энэ одоо харамсалтай нь ямар ч одоо зөвшөөрөл авахгүй мэрэгжлийн байгууллагуудаас зөвшөөрлөсөн зөвшөөрөл авсан зүйл огт алгаа. Монголын үндэсний их сургууль эзэмшил газраа хэтрүүлэн ашиглаж зөвшөөрөлгүйгээр газар дорох гаражийг барьж буй ажлыгч мөн энэ үеэр албадан зогсоолоо. Нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас зөвшөөрөлгүй барилгыг лацтаж үйл ажиллагааг нь зогсоосон байна.